Сайн байцгаана уу үзэгчдээ. Учиртай ойлгох нэвтрүүлэг маань эхэлж байна. За энэ удаагийн зочноор Miss Beauty одоо Монгол тэмцээний 2013 оны ялагч. За сая Таиланд улсад болсон Miss International Queen тэмцээний оролцогч. За трансгендер солонго оролцож байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлаа. Танд олон телевиз үзэгчдээ атсан өдрийн мэндийг хүргэе. Багдгүй үзэгчд мэдж байгаа хэн нэг хэсэг бол мэддгүй байсан та трансгендер гэж юу юм? Ижил хүйстэн гомо гэж юу? Лесби гэж юу? Ялгадаггүй байхгүй юу? А сүүлийн үед бол илүү мэддэг болж байгаа. Гэхдээ баг зэргийн ингээд үзэгчдтэй мэдээлэл өгөх зорилгоор трансгендер гэдэг зүйл юу юм бэ? Илгээбэт хүмүүс гэж байдаг тийм ээ. Тэр үний таны хэлдээр тэр дундаа трансгендер гэдэг маань бол одоо байглаас эрэгтэй төрж олно, эмэгтэй төрж олно. Төрлөх хүйсээ үүсгээд мэдсэлийн тусламжтайгаар дотоод сэтгэлгээ олон одоо бие хаагаадагаад одоо хувьцаа өөрчлөгдөж байгаа хүмүүсийг трансгендер гэдэг. Трансгендер маань ерөнхийдөө эрэгтэйгээс эмэгтэй рүү шилжсэн трансгендер гэж болно. Аа бас эмэгтэй хүнээс эрэгтэй хүн рүү шилжсэн юм хүн байж болно. Монголд бас тийм тохиолдол байдаг. Хөх мөх хаахгүйлаад бас ийм одоо өөрчлөлт хийсэн хүмүүс бас байгаа. Тэгэхээр солонгоо хэлээ 97 гүлэрээ. Аа. Үзэгчдэд бас чиний баг нас юм байна. Багада ямар хүүхэд байсан бэ? Илүү эмхтэй л үйсэн үү? Эрэгтэй л үйсэн үү? Хүн харахад эмхтэй хүүхэд нь, сүлийн эрэгтэй хүүхэд. Багада л мэдээж хэрэг байгалаас мэдээж бол төрсэн хүүхэд маань бол эрэгтэй хүний хүүхэдтэй. Тэгэхээр багада л эрэгтэй байсан. Аа тэгтээ бол эрэгтэй дундаа яг өөригөө ол нэг тухайд бол би бас үзэл бодол, миний үзэл бодолтууд хэлэн төлөвшөөгүй байсан. Бас нийгмийн дунд ямар байдалтай байхаар цаа мэдтгүй байлаа шүү дээ. Тийм болохоор багада нэг тийм эмхтээлэх талдаа одоо зарим банд нар одоо ингээд хүмүүс бас хамаат цадны хүүхдүүд их ч мен жоохон охин шиг мохин шиг гэл тиймэрхүү үйлдэл гаргаад идэг шүү дээ. Ерөнхийдөө тиймэрхүү л байдалтай байц. Ерөнхийдөө бас жоохон юм хэрүүл марганыг ингээд цэгцэлч гэл ерөнхийдөө тийм эмхтээлэг зан үйлдэл ихтэй байсан. Аль 10 жилийн сургуулийг төгссөн? Аа би багада болоо Эрдэнэтхэ 10 жилийг төгссөн маа тийм. За за. Найд цохонтой байсан уу тэгвэл яг тэр үедээ? Тэр тухайд бол эмэгтэй хүн бол сонирхож байгаагүй. Яагаад гэвэл энэ бол миний багаас одоо суусан надад одоо нөлөөлсөн юм сэтгэлгээс гэдэггүй байсан. Тийм тэгээд эмэгтэй хүн бол сонирхож байгаагүй. Аа эмэгтэй найз хүмүүс бас байгаагүй. Яг огтудтай бол сайн найзсах нь хувьд аа сайн гоо сайхан ч найзсах нь хувьд тийм зөвлөгөө мөөлгөө бол найзлаа шүү дээ. Тийм найзлах тиймэрхүү л үүднээс байсан. Тийм тохны харилцаа байгаагүй. Одоо найз залуутай юу? Найз залуу одоохоор бол найзлуу байхгүй л те ер нь бол байцсан тийм. Эрэгтэй хүний талаарх таны бодол ер нь ямар эрэгтэй хүн таалагддаг вэ? Эрэгтэй хүн ямар байх хэвтэй? Мэдээж төгс хүн гэж яахгүй. Таны хувьд төгс эрэгтэй хүн. Яг хүн болгоно төгс эрэгтэй хүн гэж бол байх боломжгүй. Эмэгтэй хүн ч гэж байх бас боломжгүй. Яг аль юм бол төгс төгөлтрийн төлөө бас тэмүүлэх хэвтэй хувь хүнч төр тийм ээ. Таашаа мэдэх хэрэгтэй. Боловсралтай. Аа тэгээд юманд хүлээцтэй ханддаг тийм ээ. Тэгээд аливаа нэг зүйлд хүндлэлтэй ер нь эрэгтэй хүн гэдэг чинь тийм ээ. Одоогийн бас залуучуудыг би бас гайхаад байдаг л да. Нөгөө нэг бидний чинь бас пах бэлгийн одоо эрэгтэй байлаар заваа гомо момо гэж хүлээцүү загнаад байдаг тийм ээ. Тэд нар тийм л сайхан байгалаас заяасан гой сайхан залуучууд бол бас аливаа нэг юманд хүлээцтэй тийм ээ. Яг ийм зүйл байхгүй гэж бас чимээг авч явах тохиолдол яж болно шүү дээ. Тийм болохоор баг зэргийн бас хүлээцтэй. Тэгээд хамгийн гол нь боловсралтай ерөнхийдөө классик стилтэй тиймэрхүү залуучууд төртэй тийм. Жинхэнэ эмэгтэй хүн ер нь бас нөө хэр хугацаа зарцуул өгдөг яг та өнөөдөр харагдаж байгааг болох. Өнөөдөр харагдаж байгаа хувьд бол би бол трансгендер сонголт хийгээд одоогоос нэг юу л яж байгаа юм л да. Нэг 4 жил болсон мэн өнгөрсөн нь батгаад 4 жилийн хугацаанд л одоо гадаад талаас болон дотоод сэтгэлгээний маань өөрчлөлт энэ бол тэгэхэд тэгтээ ер нь зүгээр гадна харагдах байдлаас өөрчлөгдсөн өөрчлөлт үгээр зэрн баг наснаас эмгтээлэгдэхгүй гэсэн болохоор энэ бол насан туршдаа миний дотор хадгалагдаж байгаа өөрчлөлт гэсэн үг шүү дээ. Дотор эмгтээр. Аха. Тэгэхээр яг уу эмгтэй хүмүүсээс илүү харагдах ч юм уу эмгтэй хүмүүсээс дутуу харагдах гэж би боддгоо маа. Би яг л дотоод хэмжээнд нэг хэ амьдарч байгаа нь одоо боломж дээр өөрийгөө гой цайхан тийм ээ илэрхийлхийг л зорино. Аа тэгтээ тэр маань одоо бусдаас нэг илүү харагдах гад ч юм уу бусдаас нэг доошо харагдах гад олно ш. Миний хувь хүний өөрийн үнэлэмж өөрийгөө би яаж авах нь надаас шалтгааллах болов гэж бодож байна л да тийм. Таны яг харагдаж байгаа үед л гой сайхан юмхт ерөөсөө л юмхтэй хүн байна. Тийм. Тэгэхээр галбертаа хэрхэн анхаарах уу? Тэгэл нөө юмхтэй хүмүүст олон асуудал үүдэх ш. Аха. Тэгэл хоолноос ахуулаад одоо бодох шоох юу гэдгийг.
А мэдээч бол төрмөл хөөс маань эрэхтэй аа шүү дээ. Тэгэхээр бас энэ бие магадгүй бас нэг хоолоо барих гэж байгаа юм, би ган барих гэж байгаа. Ингээд одоо учир зүгээр харчихэд нь хатаагаад ч юм уу, тий? Торн эцэн гэдэг тийгээд байдгүй. Ер нь сүүлийн таргалах гэж бас их зовж байна. Яг өдөртөө нэг удаа масаа хоолдог. Төрмөл бие бас одоо хүч чадалтай, бас эрүүл сарвал байлгахын тулд тийм ээ. Фитнесэр хичээлхүү. А фитнесэр хичээлдэггүй. А яг хараахан ол гэж сонирхолтой ярина гэж тийм боломж бас алгал байна л да. Өдөрт нэг удаа хооллолдог. А тэрийг бас зүрш ингээдэг манаас өнөөдөр бас миний бие галбартаас албад олоо. Тэгэхээр ерөнхийдөө монголчууд манаас тодорхой хэмжээнд хүнсний аюулгүй байдал алдагдсан гэж үздэг. Тийм айл олгох чанартай хоол хүнс сэргэлхийг ирмэлцдэг. А тэгтээ бас өөрийнхөө боломжндаа тааруулаад бусдтай адилхан хоолдог. Тийм тэгтээс хажуугаараа одоо дааврын эмчилгээнд бас одоо ороод бүр одоо байгаагаа илүү гоё болгоё гэж бас бодож байгаа. Тайландд бас мэдэн шүү дээ бас та хүн Тайланд гэрэл транснууд их одоо үлгийн нутаг тийм ээ. Тэгэхээр тэдний октодац ямар гоё байна. Транснууд юм бие хаад одоо бие авч явж байгаа байдал гадаад дотоод гоо сайхан юм. Үнэхээр гоё тааламж таарагддаг болохоор дааврын эмчилгээ юм билээ л дээ тэр бүхний нуу. Тэр эмчилгээнүүд нь манай улсад ямар үйдгийг. За трансгендер хүн эмчилгээнд орно гээл. За тэр дааврын эмчилгээ гээл. А трансгендер хүн байтугай одоо ингийн Монгол улсын иргэд одоо зүгээр нэг ханиа тусаад өрхийн эмнэлэг таандахд бол ямар байдаг вэ гэдэг те маш хүндрэлтэйгээр хүлээж авдаг. Тийм болохоор одоо бидний одоо нэм танг улсаас олж өгөөд ч юм уу тийм боломж болсон хараахан бат хомос ал өгч одож байна. Гэтэ энэ дааврын эмчилгээг хэрэглэхийн тулд хувь хүн өөрөө эрүүл мэндийг бодох хэрэгтэй. А жишээ нь одоо би өөрөө одоо дааврын эмчилгээ маань маш олон одоо бие организмын системийг гимтэйч одоо эрэгтэй байсан бие гимтэй тал руу шилжүүлдэг. Хүний насыг маш богино сольдог юм одоо бэлтгэлтэй товчгоно боллоо. Тэгтээ ал гоо цагт талаас нэлен видео болгож өгдөг ийм үйлчлэгээтэй бэлтгэлээ. Өөрөө бол ерөөсөө дандаа гадны улсаас байсан уу тий? А одоохондоо бол би дааврын бэлтгэл хэрэгжүүлж эхлэв гэв. Тий одоо ерөнхийдөө байгаа маань л юм. Монголын Miss Beauty гэдэг тэр 2013-д оролцсон тэ. Энэ тэмцээн маань хэр удаан зохион байгуулагдаж байгаа юм? Нийгэм дастаа LGBT хүмүүс систем төлөө үйл ажиллагаа явуулдаг бас дүрэн байгууллага байдаг та бидний төлөө үйл ажиллагаа явуулдаг Монгол улсын даалгаас зохиолчлсон тийм ээ. Хөдөл хөдлөх зөрийн үйл ажиллагаа явуулдаг. Тэр байгууллагын дандаа залуус зөвлөлт төгөөд дүрэмс байгууллага Miss Beauty гэдэг нөхөд тэмцээнийг 10 дахь жилдээ. 10 дахь жилдээ. А энэ жил 10 дахь жилдээ миний оролцсон жил болохоор 9 дахь жилдээ цаан байгуулсан. Тийм. Нийт хичнээн хүн оролцсон байна? 2013 онд миний оролцож байсан жил болохоор нийт 9 хүн оролцож байсан. 9 хүн гэдэг маань энэ бол чамгүй үзүүлэлт. Яг бол Монгол хүмүүс амьд хүчтэй харьцуулаад тийм ээ. 9 хүн оролцож байсан. Тэр дундаа шалгараад тэр хүмүүс нэг шагнал авсан байна. Ерөнхийдөө тэмцээний маань шалгаруулах юм бол олон улсын мессийн одоо стандарт тэмцээний дагуу бүх үйл ажиллагаа яг адилхан одоо усны хувц, үндэсний хувц, зарья, асуулт хариулт гэдэг яг стандартын дагуу цохон байгуулагдсан юм тэмцээн. А шүүгчдийн манд хувьд урлагийн хүмүс шүүж өгдөг. Урлагийн хүмүүс маань аль нэг юм хэлэх бас илүү мэдрэмжтэйгээр олж харддаг шүү дээ, тийм ээ. Жишээ нь одоо ямар хүмүүс байсан бэ? Өөрөөр хэлбэл цаа ида миний шүүгчдийн тэмцээнд болохоор залоо гэдэг талааны нэгэн залоо тийм тэгээд бас тэр хамтын жүжигчин чахлан Монгол төстийн тэн дизайнер тарилгч мөн шүүж өгдөг. За ингэж тэгээ ялагч болсон шүү дээ. За тэгээ эндээс Miss International за энэ тэмцээнд оролцсон тэгээ Queen гэдэг тэмцээнд. За Монгол улсынхаа нэрийг гаргах энэ тэмцээнд оролцох завшаа яаж авах болсон бэ? Miss International Queen гэдэг тэмцээн бол миний хувьд бол шин зүйл юм. Яг нь Монголд олж ирсэн тэмцээн бол миний шин зүйл байгаа гэдэг үгтэй. Миний тэмцээн бол миний хувьд бол нэг юм. Тэгэхээр юу гэдэг ойлголттай байсан. А гэхдээ олон улсын тэмцээний мэдээлэл бол одоо ямар ч зүйл тогтсон байгаагүй. Зүгээр яг үстэн ийм юм одоо хуцаад байгаа юм шиг юм гэж хэлсэн. Хатан бол маш их одоо сэтгэлгээний ялгаа, хэстэр олон зүйлээр асууж үзэж байгаа юм байна гэсэн юм байна. Тэгэж чад. А тэр тэмцээнд Монголд Miss Beauty тэмцээний ялгач болсноор тэр тэмцээнд залуус ирэхэд болоод 14 оны 10 дугаар сарын 3-наас 7-ны хооронд Таиланд улсын Бангкок болон Паттайя
цохон байгуулж байна. Хичнээн улсаас хэдэн хүн ирж оролцсон юм бэ? Ерөнхийдөө тэмцээнд манаас ийм шалгууртай. Ерөнхийдөө ихний эжинд оролцох гэсэн хүн болгоныг оролцуулахаас боломжгүй. Өнөөдөр маш олон трансгендерүүд байна. Тэр Таиланд бол одоо тэр тэмцээнд оролцох хичнээн хүн байгаа байд. Ерөнхийдөө цохон байгуулж байгаа улсаас нь 2000-аад одоо тийм октодын 50-аад орны 2000-аад октийн оролцох хүсэлтэй тийм анхаад ирсэн байлээ. Тэр чинь тэгээ 2000 гэдэг чинь асрах тоо шүү. 2000-аас чи яг тэмцээнд хідэн оролцдог ихний шатаар. Тэгээд ихний шатанд бол 2000 үний анхаад, 2-р шатанд бол шилдэг 30 оролцох чад оролцсон. 30 дундаас ас явц дундаас айгүйх шантраад тэгээд өөрөө шилдэг 30 тас. 25 охин ярилцсан. 5 охин маань бас тухайд бол яасан л да. Нэг тэрхийн ардчлал хөгжсөн орноос оролцож байгаа нэг хүмүүс ч бас нэг тэнд одоо ачааллын гээхгүй тийм ээ. Цохон байгальт муутай. Тэрхийн одоо бидний одоо хүмүүсүүд нэрийг шулж яана гэж хэл ам хийгээл ингээд гараад ирсэн гэж байна. Би бол Монголоос тодорхой хэмжээний зарлах тавиад тодорхой хэмжээний ихтэл найдвар өгөхөд татсан байсан болохоор одоо тех надад боломж байгаагүй юм. Эндээ ч оролцож байгаа тэмцээнд хүрч үзээл гэсэн бодолтойгоор ингээд хэлсэн юм. Амжилттай оролцоод ирсэн тийм ээ. Нийт хувийн үзүүлэлт маань 5 багаараа 8 болсон. Багийн үзүүлэлт гэдэг нь эндээс бол нэг баг бүрдүүлж яваа гэнэ л гээд бүх хүмүүс гоо сайхан бүх зүйлээ тийм баг гоо сайханчтай ярьж байгаа. Тэнтхийн үү? Өөрөө би гарч ийсэн. Месси тэмцээнд оролцож байхдаа ингээд бас нэг залуутай их татансан гэж би сонсч байсан. Тэгээ. Ямар залуу байсан? Тэр залуу маань заахан Монголд олоо байхгүйгаас шаарч ил та. Тэгээ. Бид нар бас Woodland гээд Паттайя хотод байдаг одоо байдаг. Цочод бодолд байрсан манай мисс зөгтүүд маань тэгээд Woodland Hotel-ийн General Manager одоо ерөнхий одоо менежер нэг хүнтэй тэр залуу. Нилээ одоо миний сонирхлын төрөнд хэлж болох боловсрал. Тэгээд ерөнхийдөө хүн хүндэлдэг их боловсон. Ерөнхийдөө би тийм Европ залуучуудад их тааламжтай ханддаг. Тийм нүд хөмсг басна. Тийм хамар амны өндөр тий. Тиймэрхүү бас дажгүй залуу байсан тэр залуу маань. Тэгээд тэр залуутай найзлахын үед найзлсан. Тэгээд бас Милан бас тухайн үед бас тотон байсан. Бас эргээд бас Таиланд руугаа бас явж бодчих. Таиланд руу очих уу? Таиланд руу. Тийм. За. Өөртөө чинь холбоотой тогтоо гэсэн олон залуучууд байдаг. Аха. Facebook гээл байна, Instagram гээл байна. Адуур өөрөө алхаж байна. Вебэнд харагдаж байгаа. Аха. Тийм, мэдээч нийгмийн бол одоо би бас бусад хүмүүс маань мэдээж нийгмийн сүлжээ одоо энэ сошиал медиа хөгжсөн ертөндөд бол тэр их хэрэглэх хүн болгоны тэр их асуудал тэрнтэй таадах юм байна хэрэгэлдэг. Дотн харилцаа үүсгэе гээл. Залуучууд хэрэг хандах уу? Ер нь олоо анх бол айгүйх тэгдэг байсан. Би аз нэг тэрэнд нь тийм ээ бас ингээл хөөрөлт энэ одоо ямби гой харагдаад байгаа болооч юм. Одоо бол тэгээ бол байцсан байна л да. Тэгэхээр хамжинд одоо ерөнхийдөө ер хүний зарим нэгэн ер хүн шүү дээ мастер орнол хамруулж үзэж болохгүй. Зарим нэг ерчүүдийн бас ерөнхийдөө яс суртахуун одоо тэдгэрийн юу хүсдэг эргээгээд бас надаас ямар хариу үйлдэл үзүүлэх нь надад юу зарцуулж байгаатай адилхан ямар үйлдэл үзүүлэх ерөнхийдөө одоо дотроо бодож дотроо ингээд ойлгоцсон болохоор бас энэ дээр бас шууд нуцтай ханддаг л болсон л доо анх олоос тэгж дэрвэл бусад найз нөхдөд байгаа ингээд гадуур дотуурт нээлтэй би л нэг үзэгдэх готл мэтсэн гисэн шиг л байлаа ш тийм ээ. Бусад трансгендер гомо лесби хүмүүстгээ ямар харьцаатай байдг вэ? Би бол тэндээс ургаж гарсан хүн тэдний нэг хэсэг. Олон нэгэн зарим нь одоо олон танигдсан хүмүүс байдаг шүү дээ. Надаас зөв тийм метр хүмүүс маань өнгөрсөн амьдрал одоо бохир өртөнд сайсан ч юм уу нэг бас жоохон өвсгэд байдаг юм шиг байлээ. Би одоо хэвлэл мэдээллийн юмар уншиж судалж байхад гэхдээ би бол өнгөрсөн амьдралаа өвсгэдэггүй. Өнгөрсөн амьдрал маань намайг өнөөдөр би олгосон. Цаашдаа би бас илүү цаахан хүсэл мөрөөдөл зорилгоо хадаваа явж байгаа. Тэгэхээр эргээгээд бас гээ гомо байскэр гэж төрөнд хэлээ шүү дээ. Энэ хүмүүстэй бол мэдээж холбоотой байдаг. Мэдний хамгийн сайн найз нөхөд хамгийн дотны тусдагч байдаг. Тийм. Трансгендер хүмүүс харахад эмхтэй. Эрэгтэй хүнтэй болохоор их зүгээр ярьцдаг гэл. Яг гадуур яриа байдаг байхгүй. Эмхтэй хүнийг үздэг байг. Энэ хүчлэг үртэл байдаг байхгүй. Аха. Эмхтэй хүнд халдж байгаа тийм. Мэдээж тир чинь яг натурал эмхтэн хүнээс бол би хүчтэй байгаа гэж бодож байна. За тэгэл ийм асуудлууд гараад тэр бичлэг үзчихвэл олон нийт ч гэсэн тэрнээс хоош бас их
бодол нь өөрчлөгдсөн баг. Тэгэлгүй яг би бол бас тэр бэрхшлинэр бас их эмзэгсэн тэр бэрхшлиний үед ярахад гэхдээ бол трансгендер хүн гэдэг одоо сэтгэл хөдлөлгүй гэсэн үг биш, хариу үйлдэлийг үзүүлжил таараа. А ялангуяа Монголын одоо ийм маш их стресстэй, маш их одоо сэтгэлийн хач ардсан ийм амьдралд амьдарч байгаа хүмүүс одоо хүн өдрөг өгөл хажуугаар нь гарахад хүн болгоно гома байлаар заваан гэл тэр хүмүүс тэгээд хэлээд ахад тийм ээ. Тэр хүн одоо сэтгэл дотроо хадгалж авч хаад оройн нь магадгүй хийн таарад ч юм уу тэр зодон цөхөн босныг үгүйсгэхгүй. Тэгтээ бол би бол транс хүнд 20% буруу өгнө. А цаад тэр ингийн охтуудад 80% буруу өгнө. Яагад бол би бол иймэрхүү жишээн дээр өөрөө ч зүртэж авч яасан. А яагад бол цаад охтууд маань бид нар илүү гой би хата харагдаад ч юм эсвэл ил найз нөгөө дагуулж авч байгаа залуучууд малуучууд нь хандарч мандраад тийм ээ. Тиймэрхүү юм үзүүлэнгүүд ч жаа нөгөө охтууд ч л паах би хэд нар маста ингээл өөртөө дайжинж байгаа л тэгэл одоо нүур хамаа аваад цугчдаг ч юм уу. Яг хуу манай охт юм буруу ял юм гэдэг нь гар хүрсэн. Яг хуу тэрийг бол хууль цагдааг юм байгуулах шийдэх гэсэн бол 20 он буруу гэж бодож байна. Би зөвхөн хүнд гар хүрсэн асуудал гэж ярьж байна. Тийм актер гар хүрчих лээ тэгээд. А би бол тэрийг бол мэдгүй л дээ. Яг хуу тэр охиныг бол манай зарим үзэгчд маань мэджил гаах. Яг хуу тэр охин бол буруу байлээ. Бацаа эрхчин ч юм одоо тий байглаас эрг гэдэг зангаа гаргасны үед гаргасан байлаа. Гэхдээ тэр хүнний сэтгэл зүйд тэр хэмжээний шархыг тэр цаад өдөөгч хүчин зүйл маань нөлөөл үзсэн болов уу гэж би бодож байна л да. Тийм. Алекс сургуулийг төгссөн бэ? Эзэмшсэн мэрэгжил тэгээд гадаад хэлийн Монгол улс их сургуулийн реклам сургалтын менежмент гэдэг рекламны чиглэлээр одоо худалдаа үйлдвэрлэлийн дээд сургууль маань худалдааны сурвал болсон шүү дээ. Монголын тэрийг реклам сурчлагын менежмент гэсэн ангиар төгссөн менежмент талаас заа гэсэн үг. Тэгэхээр яг хо тухайн үед би нөгөө нэг хаяа нэг эрэхтэй бол хаяа юм гэдэг хувц мэдсэх сонирхолтой байдаг яаж гад бас сурчлагын төдийл анхаарч бас болмог байсан. Одоо бас илүү одоо гадаад орнд өрийг бас хэлний чиглэлээр суралцах сонирхолтой. Гэхдээ ямар ч гэсэн нэг хүн одоо англиар ингээд ч юм уу ярилцсад бас нэг тийм цаад бэршил гардгаа сайн ойлсон тэмцээнээр ч гэсэн нэг тийм бэршил гарч байгаагүй. Оюутан багтаа бас юу нэр ихтэй овцолдог байсан юм уу те? Аха тий хаяа да. Яг нь тэнд боловсрал эзэмшээд бас таас нэг 100 харагдахын тулд тийм ээ. Нэг бас ингээд эрэхтэй байжгаад нэг хаяа да эмхтэй болдог тийм сонирхлаад байгаа. Ингээд шууд ингээд нэг цэцэг навч ингээд үндэлээ бовиргаж байгаа юм шиг. Тийм шууд эмхтэйгээр ингэж болно гэж аахгүй шууд одоогийн байгаа байдал одоо хүрхийн тулд Милан бас их замыг туулж Милан бас их завлантай хэцүү зүйлийг бас үтсэн тийм. Мэдээж хүн болгоно л гэр бүлтэй болох юм үстэ. За тэгэл төлөвлөн би ийм хүнтэй суун тэдэн хүүхэдтэй бол ийм хүүхэдтэй бол миний ирээдүйн амьдрал ийм байна гэл гэр бүлтэйгэр бүгдийг төсөөлдөг. Аа. Миний тэгэлгүй ах байх нь бол хүн төрөлхтний л зам ясны асуудал л да. Аа. Мэдээч бол өр хүүхэдтэй болохыг хүсэж ирмэлдэг. Аа трансгендер хүн байлаа гэд өр хүүхэдгүй ч юм уу тийм байна гэсэн ойлголт биш. Ялангуяа Тайландд тэр хүний одоо сэтгэлгээ эрүүл байгаа тохиолдолд хүүхэд өрчлүүлж болж байна. Тэр өөрөө ч хүүхэд төрүүлж болж байна. Аа шинжлэх ухааны ололт бол энэ бүхнийг надад төдийгүй ингийн хүмүүст ч гэсэн одоо хуршил мэлгээл байдаг шүү дээ. Ерөнхийдөө бүх хүмүүст ийм боломж олгоод эхэлсэн байгаа. Тийм болохоор гэр бүлтэй болно, хүүхэдтэй болно. Мэдээч нь бол ойлгомжтой асуудал. Хэд хүүхэдтэй болох вэ? Аа би яг түрүүнд хэлсэн тэгэл юу л гэж бодож байна л да. Нэг хөөрхөн нэг тийм охинтэй. Нэг айгүй хөөрхөн тийм ээ. Европ залуугаас болмаар ингээл би ярьсан шүү дээ. Тэрнтэй адилхан тийм гоё нүд тавнууд хүмсэн бас нэг тийм хөөрхөн охинтэй. Тэгээд аамаа аваад ураас нэг тийм хай банд бандтай л орчлаас болох хаах. Гэтэл би бол хүүхдээ Монгол төсөг хийх хүсэхгүй. Аа тодорхой юм. Аавыгаа дүүрэн гэхээр яаж хүүхдээ бол гэсэн үг? Аа тэр бол би одоо мэдээч тийм ээ. Аа нэг хүнтэй найзлаа шүү дээ. Тэр хүн битэр хоорон найрлаад хуурамчлал байж болно. Асуу бит хоёр ингээд хоорондооч контакт үүсгээд асуудлыг бас одоо шинжлэх ухаан хөгжчихэд ийн гэдэг маань. Одоо би нэг бол ингээд одоо нэг олон нийтийн хэл мэдээлэл хэрэгсэл эд эрэхтний ингээд яриа тахнад үнэндээ сонирхол байдгүй. За зарим нэгэн хүмүүс маань яг үед эрэхтний хэтрхийг ярьснаас олж бас нэг юм буруу л гэр дураал үзүүлсэн юм тохиолдлууд байдаг болохоор би нэг үзэл бодлын төвшөнд л хүмүүст төлөөтийг хүсэж байгаа тийм. Солонгой эмхтэн хүн хэрэглээ өндөртэй байдаг. Би өөрөө их нэртэй энийг би зовлонгийн сайн мэд. Аа ийм ч юм аав, тийм ч юм аав гэл үнтэй л байдаг. Ер нь эрэгтэй хүний бол хэрэглээ өндөр шүү дээ. Тэгэхээр энэ бүх санхүүгийн хөсөөрийг хаанаас олдог? Тэгэл яах вэ? Аа миний хувьд бол бас хэрэглээ өндөртэй болов л гэж бодож байна. Аа гэхдээ хэрвээ ага миний одоо мэрэгжлийн хувьд бусад одоо миний чадамжуудын хувьд үнэлээд миний одоо
дотоод одоо энэ нөхөө одоо илэрхийлж байгаа байдлыг маань хүн бүлийн зөвшөөрөөд ингээд ажиллах маш их санал мал салаа маланд ингээд нүүр царай болооч ч юм уу манай ингээд юмд ажиллаж чинь санал хэрэгдэл тээ. Тэгээд яг хөө тэр чиглэлээр ажиллавал би санхүүгийн хэрэгцээг бүр 100% даах боломжтой л их өөр ингээд болов тийм ээ. Гэтэл одоо бол бас нийгмийн бас баа зэрэг үл одоо буруу ойлголтоос болоод санхүүгийн хэрэгцээг бас төдийл өөрөө 100% хангаж чадахгүй байгаа. Бусдаас асаа тодорхой хэмжээний тусламж авдаг. Гэхдээ бусдаас гэр нэг эрх хүнээс энэ бол хитвчнээс хамаатай асуудал бол биш. Эрэгтэй хүмүүс маань надад бол солонготой би солонгог харахаар ингээд их гой санагддаг. Солонгогийн аажууд ингээд байгаад тааламжтай мэдрэмж төрүүлдэг ингээд их хөөрхөн ингээд зүг дэмжүүл их зүг хөөхөд гэсэн утгаараалаас тодорхой хэмжээнд санхүүгийн тусалцаа өгдөг хүмүүс байдаг. Тэр бас одоо нуугаад яах вэ тийм ээ? Бас манай найз хүмүүс маань ч гэсэн бас тодорхой хэмжээ надад тусалдаг. Сайн эрдэн тэмцээний уураас мэлэх найзууд маань тусалсан. Найзууд тусалж ийнэ гэж байна. Ингээд явах юм. Солонгоо ажил хийдэг юм уу? Би өөрөө залуус эрүүл мэндийн төвд бас ажил хийдэг ба хурцж ажил ингээд яг хөө ажил гэх юм бол одоогор тэмэрхүүл ажил гэж байна. Энэ бол бас их зүүн үндэсний байгууллагаас бас юутай холбоотой бас юм байгууллагад хүний эрхийн чиглэлийн байгууллагад ажил хийдэг ба. Солонгоо иргэний харьяал одоо нэг иргэний хөдөлгөөл төр эрхтэй гэж яВДэг шүү дээ. Тэгэл байхав. Би сайн нэг бас хүмүүс яг энэ бол улиг холсон асуудал л даа. Би нэг тэр жоохон байхдаа л бас гаад өгчшийг нэг зарим нэгэн сэтгүүлч нар ингээ асууж хахтал би бас боддог гэсэн тийм ч юм бол юм ч юм болов уу боддог гэсэн чи одоо нэг надаа ингээ тулгарчихгүй тэр асуудал чи. Тэгээсээ хөөцөлцөөр явж байгаа зураг мөр бүх юм ингээл янзлуулсан л даа. Тийм тэгээд тэрэг бол сэтгэлгээг шалгаж үзээд одоо бүхэл зүйлийг маш шалгаж үзээд тийм ээ тэр эмчийн дүгнэлт дээр бол бичиг баримтыг сольж өгдөг байгаа. Одоо ер нь хэл гайлаар гаргахад асуудалгүй. Онгоц монгоцонд одоо ингэ эмэгтэйгээр суудсан байгаа биш юм уу гэ зурм морга тавьсан байгаа л та тэр эргэлзээг нь гаргахад тийм. Тэгэхээр эмэгтэй гэж яВДэг тэгж зохицуулсан гэсэн үг үү? Тийм. Цэргийн тэгвэл зарлан марлан гэж тийм зүйл өмнө иржээс тоо. Одоо бол над дээр бол ирсэн юм бол алга. Одоо тэгэл одоо тэгэл баг одоо тэгэл гацсан л илүүд одоо би чи эмэгтэй хүн болсон байна шүү дээ тийм болохоор яа магадгүй их сонио би их сонио асуулт тавьж иж магадгүй те магадгүй дайм болол те муугар зүгэнж байгаа биш дайм болол а чи ир зэргийн алба хаана гэл ийм ярэл их орно хамгаал гэвэл яах вэ наач мас сонирхолтой сонсогдож байна. Би энэ талаар бодож үзэж байгаагүй. Гэхдээ хүмүүс бол эх орны хотлоо өргөсөн одоо үтгэл үнэмшил эх орондоос бас яасан юм зориг тэмүүл байдаг шүү дээ. Миний хувьд бол бас заавал нэг дайм байлдаанч гэлтгүү зүгээр Монгол хүмүүсийн зүгээр одоо ингээд үзэл бодлынхын төвшөнд нөлөөлөөд хүн хүнийгээ хайрлагцдаггүйг өөрчлөөд тийм ээ тэгсэн цагт дайс гарсан одоо гараагүй тийм ээ одоо тэр дайнд туснаас илүү л одоо тусламжийг одоо би өөрөө чадах чинь үзүүлэх хололж гэж бодож байна. Нэг дайн хэрэл нэг хурцж одоо байрал танк унаал явахыг олдсон гэхгүй. Тийм биш бодож байна л даа. Тэгээд нөхцөл хүмүүст маань илүү үзэл бодлынхаа төвшөнд бас эмэгтэй хүмүүс маань гэдэг маань ер нь ол юу штэ. Бусад үзүүлсэн хайр инэрлэрэл хүн дүгнэгддэг тийм болохоор бусдад нас нэг өөрийгөө хүрэлж байгаа цааш нь цаашлал нийгэмд бас эргээр нөлөөлж байж дайн гаруулахгүй төвшөнд л байх олоо л гэж бодчих чинь тийм. Трансгендер ижил хүстэн гэхээр бас хүмүүс гадагшаа гарсан ийм зүйл байдаг. Тэгэл зарим нэг жишээ байна л да би нэрийг мартчихлаа. Монголд ингээд зодуулсан гэл үлэг зодсон, хүчинтсэн ийм учраас Монголд амьдрах хүсэл алгаа гэл. Өөрт чинь ийм зүйлс тохиолдов. Надад бол тохиолдчихсэн. Гэхдээ би бол нэг хэвэл мэдээл хэрэгслээр гарч байгаа болохоор би одоо ингээд ярьчвал тий нөгөө нэг залуучууд ч хөөрөл эднэрийг ингэчих болчихд юм байна гэл ойлгож штэ. Гэхдээ манай залуучууд маань зөв үед нэлээд хүмцэртэй болсон. Яг хөө тэр дундаас нэг ганц нэгэн тохиолдол бас эргээгээд биднэрийн буруу үйлдэлээс бас болоод одоо тэр хүн дөрөнд хүсчих авсан маасан гэл тэр буруу үйлдэлээс болоод эргээгээд бид нартаас тийм одоо дарамжчлал эргээг бас үгүйсгэхгүй. Гэхдээ тэр бүхний юм нь бол миний сэтгэл зүй одоо бэлтгэгдсэн байгаа. Хуулийн байгууллагын хувьд ч тэр маш олон найз нөхөдтэй бахаас хувь цатагийн байгууллагын гэр бүлтсэн тийм болохоор энэ бүхэн дээр бол одоо бас бүхэл одоо үзэл бодлынхаа хувьд нийгмийн хамгааллынхаа хувьд одоо хамгаалттай байгаа гэж үзэж байгаа. Бидний ард яагаад бол олон улсын нэгц үндэсний байгууллага Монгол улсын хүний эрхийн комисс одоо хууль зүйн яамаад энэ бүхэн маань эргээгээд бас минийч гэлтгүй ерөнхийдөө бүх Монгол хүнд адилхан одоо энэ боломж нээлттэй байгаа. Гол нь тэр хүмүүс жоохон одоо өөрийнхөө
төлөө явдаггүй, өөрөө одоо боловсролыг сайжруулдаггүй болоод л одоо тэр бүхнээс хатраадаад байх юм болов уу гэж би боддог. Одоо мэдээч тэр бүх зөвлөгөө зөвлөмжийг хэн нэгэн хүн ирээд одоо програм ашиглаж амжилт суулгаад өчнө гэж аахгүй. Тэр зовлонд өртдөөд тэр зовлонгоос яаж зөв арга замыг илэрхийлээд гарахын тулд одоо тэнцсэн байж одоо энэ бүхнийг би өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас өөрийнхөө төдийгүй бас намайг дэмждэг байгууллага хамт олонгийн хувьд хүчин зүтгэлээр олж авсан л да. Монгол улсын иргэн, Улаанбаатар хотын иргэн дэж хүн болгонд үүрэг хариуцлага гэж үүдэг. Би улсынхаа төлөө ийм зүйлийг яриад үүдэг. Хотынхаа төлөө ийм зүйлийг яриад үүдэг. Солонгогийн хувьд. Аа, би одоо яг нэг Улаанбаатар маатарт нэг тим юм хийн нэгэл ингээл яад үгүй болгоё. Яг үнэндээ хэлэхэд Монгол хүмүүсийн үзэл бодлын төвшөнд өнөөдөр хүн хүнийг хайрлахдаг өнөөдөр нэгт алга болсон шүү дээ. Одоо жишээ нь маш олон бусрамг өвөл явдал гарч энэ одоо эмэгтэй хүн хүүхэд гаргаад хогийн шавнч тал яалаач гинэ ингээл хэл мэдээлэл чи аюу хайс санс нэм санцдах юм ба штэ. Аа тэгээд тэр бол мэдээ зэтгэлийн дараа талд орсон байгаа юм шинж. Хүн хүнийг хайрлахдаг төлөвшүүлэхийн тулд би урлагаар бас дамжуулсан тийм институт байгуулъя гэж боддог л даа. Одоо би ингээл жүжиг мож үзээс шуучхад гайхдаг байхгүй юу? Нөгөө нэг зарим нэгэн жүжигч чинь нэх муха парик мэрик шар нохон парик тавьж байл тий. Нөгөө нэг буруу ойлголт өгчдөг. Тэр би тэр жүжигчдийн ур чадвар дээр бол би яриаггүй шттэ. Тэр бүрдүүлсэн стил хэвэл ярьж байгаа. Гэтэл тэр үзээс шуучхан бас нэр их юм ийм заwaan балер юмнуудтай ойртчих юм бол нэр хүнд бодорцсон ч юм ингээл буруу ойлголт авчих жишээ нэг гэтэл урлаг гэдэг маань нэг юм басан болоо юм хөөцөлтэй явж явах хэрэгтэй зүйл биш олоо гэж бодож байна л да. Яг одоо ариулахгүй яаж болно л да. Гэр бүллээсээ тустай амьдэрдэг гэж байна шүү дээ. Тэгэхээр гэр бүл чинь ингээл хаяа аавч жууцдаг ч юм уу гэх ч юм уу аюугүй чинь нүхтгээл ингээл залах зүйл байдгүй санаа зовоо. Мэдээч хаал байдаг. Баянгийн мөр холбоот яадаг. Манай нэгдлэн хамаатууд манай одоо хүн хамаатнуудын манд баг 80-50 ноттой байдаг л да. Би тэр гэр бүлд үнцэнтэй хүүхэд нь байсан. Тэр гэр бүлийн юмнаас хариуцлах хүлээх хэрэгтэй хүүхэд нь байсан болов тийм болохоорс одоо мэдээж намайг ингэ авчин гэдээ бас айн танд нь багтахгүй л ясан багт их бол одоо 4 жил өнгөрсөн одоо 4-5 жилийн хугацаанд бас хүлээцтэй хандаад бас эргээгээд намайг яаж энэ юм ирүүлж саруул яануу юм юм байна уу тийм ээ гэд ингээд бас холбоотой байдаг. Би яагаад гэвэл эцэг их хаан би одоо нэр нүрийг баастаагүй би нийгмийн садар самун одоо нийгмийн болж бүтгүй одоо тэр хар тамигч юм уу буруу одоо тэмцүүлд уруу татаг дагуу надад багаас тийм хүмүүжил одоо манай эцэг их гэр бүл маань одоо олгоогүй тийм. Эмхт жинхэнэ эмхтэй хүн гэж хэ юм бэ? Хүүхэд гаргахдаа аз жаргал нь үүдэх юм уу? Хүүхдээ гаргаад гэртээ нөхрийн өвөглөгийг хоолой суух нь аз жаргал нь үүдэх юм уу? Юу гэдэг юм? Би бас ингэж боддог л доо. Нэм байгалаас бол эр эм гэсэн хоёр хүсийг заяасан байдаг. Гэхдээ одоо би бас энэ дээр бас жоохон зүйл үед боддог. Зяга трансгендер гэсэн ойлголт байж болохгүй гэж, гуравдагч хүсэж болохгүй гэж. Бид нар мэдсэл хэлгээ төгс эмэгтэй хүнээс илүү сайхан болоод ч эмэгтэй хүний биологиос заяасан одоо үрийг ямар ч байдал ямар ч төвшөнд гүйцэтгэх боломжгүй. Тэр гэдэг маань үзэл бодлын хувьд биш зөвхөн хүүхэд гаргахын төвшөнд яриад байгаа шүү дээ тий. Гэхдээ бол эмэгтэй хүн гэдэг маань бол ямар сайхан цүн, тийм сайхан хүн байдаг байлаа би бол мэдэрч ийч тий. Их хүн гэдэг бол мэдэрч агуу тэр дундаа эмэгтэй хүнийг бол тодорхой хэмжээнд би хүндэтгэж явдаг. Гэхдээ тэр эмэгтэй хүмүүс дундч гэсэн бас одоо бас сайхан нь илүү байдаг болов уу гэж бодож байна. Яг нэг ганц нэг юм нөгөө нэг буруу муха үлгэр дуурайл үзүүлээд яваад байгаа хүмүүс байдаг авч чирийг нөгөө нэг дэвэрэгээд байгаа тэр нэг хэвэл мэдээллийн байгууллагуудын бас нэг нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага бас байхгүйгаас л болж л одоо тэрийг тэгж олж хардаг болов уу гэж бодож байна. Гэхдээ нийгэмд бол муугаас л сайн нь илүү тэр дундаа эмэгтэй хүмүүсийг би авиваар нэг юм зүйлд өөрөвч эмэгтэй хүмүүс ялангуяа хүүхэдтэй болоод одоо би тэрийг яг сайн мэдгүй гэхдээ миний бодлоор тэр бүвэн дугаа айлаад тийм ээ хүүхдээ хүлээд эрт нөхрөө хүлээгээ сууж хатаа ч юм уу тэр бүх маань эмэгтэй хүний ад жаргал байдаг болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг надад бол тэр ад жаргал ч юм уу тэр зулаас дутуу дэлмэг хомос сайн л да. Тэгтээ бол одоо биетдгээр зүүн амьдарч байгаа билээ. Бас нийгмийнхаа ололт шинжлэх ухааны ололтод итгэж амьдарч байгаа тийм залуу хүн болохоорс хүсэл мөрөдөл маань илүү намайг хүлж байгаа болов уу гэж бодож байна. Нэвтрүүлгийн цаг минь богино. Тэгээд учир
өчтөө хөрлөгийг хүлээж авсан маш баярлалаа. Тэгээ цаашдын ажил үс амжилт чи өндрөөс өндөр амжилт хүсье. Маш баярлалаа. Баярлалаа. Тэгээд нийт үзэгчдээс удахгүй алах шинэ оны мэндийг хүргэе. Тэгээд бас одоо уул орж байгаа нийт монголчууд манаас би хагас сайн бодо сайл гэж бодож байна л да.